Монгол улсын консерватор үзүүлж байна. Монгол улсын засгийн газар улсын онцгой комисс боловсрол сая шинжилх ухааны спортын яамны дэмжлэгтэйгээр өндөрлөгтний өмнө тулгарч байгаа цар тахлын аюулыг эрүүлэн хэв нэгдэлтэй даван туулахад хөгжмийн урлагийн шилдэг бүтээлүүдээр хүмүүний сэтгэлийг хөглөж Монголын төдийгүй олон улсын нэр төртэй бүтээлчтэй цахим ертөнцид дуу хоолойгоо нэгтгэх зорилгоор World Music Online Festival-ийг зохион байгуулж байна. За, Монгол Улсын консерваторийн хөгжмийн зохиомжийн багш Бервагийн Мөнхолд байна. За, энэ дэлхийн аюул тахал болсон коронавирусын эсрэг нэгжиж өөрийн уран бүтээл болох Галдан Болших Симфон Сүйлтийн 4-р анги болох Тэрэгжийн зуун модны тулааны буюу Ануатныг та бүхэндээ танилцуулж байна.